Сайн байцгаана уу үзэгчдээ. Явуулын подкаст нэвтрүүлгийн маань ээлжид нэгэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэхүү дугаарт маань Улсын хурлын гишүүн Инх Цэцэг оролцож байна. Сайн байна уу та? Сайхан үйлчилж байна уу? Энэ өвөл эрчим хүчний одоо цахилгааны хязгаарлалт хэр гарах бол гэж та үзэж байгаа вэ? Ерөнхийдөө яг өвлийн одоо бэлтгэл ажлаа маш сайн одоо хангасан гэдэг эрчим хүчний яамнаас үгээс үл мэдээлэл хийж байгаа л да. Тэр эрчим хүчний салбарын одоо гол онцлог нь ер нь бол тэгэл боломжтой бүхэл арга хэмжээг авч ажилладаг. Тэгэхээр бол харьцангуй гайгүй байх гэсэн найдвар л байгаа шүү дээ. Цахилгаан дулааны үнийн өсөлтийг иргэдэд дарамт учруулахгүйгээр ямар гарч шийдэл байгаа бол? За, ингээд өнгөрсөн онд бол цахилгаан эрчим хүчний тарифыг бол нэмсэн шүү дээ, тий. Тэгээ яг энэ бол одоо яалтчгүй нөгөө маш олон жил одоо тариф нэмэхгүй одоо ингээ явсан, тогтмол явсан. Гэтэл эрчим хүчний салбар чинь хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байдаг, шинэ их үүсвэр барих хэрэгтэй байдаг, тий. Цахилгаан дамжуулах шугам дэд станцаа өргөтөх хэрэгтэй байдаг. За, тэгээд одоо энэ салбарт ажиллаж байгаа ажилчдын цалин маань одоо маш бага. Тийм ч учраас яалтчгүй л одоо цахилгаан эрчим хүчний тарифыг нэмэхээс аргагүй байсан. За, дулааны тарифыг бол одоо нөгөө нэмэхгүй хойшлуулсан, та бүхэн мэдчихэж байгаа шүү дээ, тий. Одоо энэ бол шийдэгдээгүй асуудал, ингээ хойно үлдсэн. За, ер нь бол гэхдээ бид нар бол цаашдаа ялангуяа цахилгаан эрчим хүчний хувьд болохоор одоо ингээд үн тарифыг нэмэхээсээ илүүтэй ер нь зах зээлийнхаа загварыг аль болох өрсөлдөөн зах зээл рүү оруулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр өрсөлдөөн зах зээлийн үр дүнд юу олдог вэ гэхээр ер нь одоо өрсөлдөөний үр дүнд зах зээл дээр байж болох доод үн тогтдог буюу үн тариф яах нь боломжит тоо хэмжээндээ хүрэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ чиглэл рүү явах хэрэгтэй гэж бид нар л үзэж байгаа. Та өмнө нь болохоор ингээд улсын төсөв дээр эрчим хүчний салбарт ингээд баг ингээд төсөв төсөөлөгчлөө гэд ярьж байсан шүү дээ. Энэ талаар та Эрчим хүчний салбар маш хүнд байгааг одоо бараг хүн болгон мэдээд байгаа шүү дээ. Яагаад хүнд байгаа вэ гэхээр бараг бүх тоног төхөөрөмжүүд нь маш өндөр насжилттай. Одоо 60 70 жилийн настай. За, тэгээ эхнээсээ нөгөө тоноглууд нь одоо гэмтэж эхлээд байгаа шүү дээ. За, тэгээл эрчим хүчний салбар чи их усрын дутагдалтай байна. За, одоо энэ салбарт ажиллаж байгаа ажилчдыг одоо эрүүл аюулгүй найдвартай орчинд ажиллаж чадахгүй байна гэдэг ингээд үү түмэн асуудалд эрчим хүчний салбарт нүүр тулцсан байна. Энийг одоо бүр ард түмэн хүртэл мэдээд байгаа шүү дээ. Тийм ч учраас сая 26 оны улсын төсвийг одоо боловсруулахдаа ард түмнээс асуусан. Тэгэхээр ард түмэн бол ерөөсөө гурван зүйл хэлсэн шүү дээ. Нэг нь одоо эрүүл мэнд, боловсрол, эрчим хүч. Тэгэхээр эрчим хүч нь гэдэг бол хүний одоо анхан шатны хэрэгцээ. Нэг дулаантайгаа цахилгаантай байх нь бол ерөөсөө бидний наад захын асуудал байхгүй юу? Тэгэхээр эрчим хүчинд ахиухан одоо төсөө зарцуулаарай гэсэн. Харамсалтай нь улсын төсвөөс үл эрчим хүчний салбар төдийлөн одоо зарцуулж чаддаггүй. Нодлон бол нэг 200 тэрбум байсан. Энэ жил нэг 300 тэрбум бол одоо төсвөж орж ирсэн. За, тэгээд 300 тэрбум нь нөгөө одоо бас соёлынхаа салбараа, соёлын салбар чинь бараг 500 500 тэрбум байгаа. Замын салбар чинь нодлон 3 их найд байсан. Энэ жил бараг 1 их найд гэж орж ирсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл миний одоо маш шүүмжлэлтэй хандаад исэн болохоор чинь ард түмэн одоо асфальттай гэрэлтэй байхыг хүсэж байгаа. Тэрээс хойш асфальт нь зам биш ээ. Тэгэхээр одоо яагаад төсвөөсөө зарцуулахгүй байгаа юм бэ гэд одоо тэн дээр бол маш их шүүмжлэлтэй хандсан л да. Тэгээ яг сая 26 оны төсөв орж ирэхдээ нэг гайхалтай юм нь эрчимчний салбарт 3.6 их найдыг зарцуулна гэд одоо ингээд сурталчилгаа явсан шүү дээ. Тэгээ би өө баста овоо шүү дээ гэд ингээд харсан чинь яг бодит байдал дээр 3.6 их найд биш байсан. 3.6 их найд гэдэг нь өмнө нь одоо эхлүүлсэн бүх одоо гадаадын зээл тусламжийн төслүүд, за дээрэс нь хувийн хөрөнгө оруулалтаар баригдж байгаа станцын 2. хэдэн их найд бүгдийг нийлүүлээд. Тэгээ одоо эх онд бол одоо эрчим хүч нь 3.6 их найдыг зарцуулнаа. Бараг л одоо эрчим хүчний бүх асуудал шийдэгдэнэ гэдэг ингээд. Тэгээ би энийг бол одоо ард түмэнд буруу мэдээлэл түгээж байна. Бид нар одоо бодиттой хэлэх ёстой. Эрчим хүчинд улсын төсвөөс бол олигтой мөнгө зарцуулж чадахгүй нэ. Тийм учраас одоо найдвартай дулаан цахилгаанаа хангах тэгэл хэцүү шүү. Бэлтгэлээ хангаарай гэж хэлээч гэл их л шүүмжлэлтэй хандсан. Тий. Өмнө ингээд таны ярилцлагыг үзэж байхад ингээд манай саяхан нэг дэлбэрэлт болсон шүү дээ. Энэхүү дэлбэрэлтийн одоо тоног төхөөрөмжийг засварлахын тулд дор хаяж 2 жилийг зарцуулдаг гэсэн яриаг өгч байсан. Энэ талаар та нэг Өнгөрсөн онд бол манай эрчим хүчний салбарт маш харамсалтай үйл явдал тохиолдсон л да. Тэр бол одоо 2000 ер нь бол харьцангуй шинэ гэж үзэж болно л да. Эрчим хүчний салбарт нэг 10 хэдэн жилийн насалтай тоноглог бол бараг шинэ тоноглог гэж үздэг. Тэгээд тийм одоо шинээр суйрлуулсан ТЭЦ 3-ын 50 мегаваттын турбин бол одоо шатаж байхгүй болсон. За тэгээд энэ одоо турбиныг сэргээхэд бол тийм ч одоо амар ажил. Энд чинь ингээд дэлгүүрт бэлэн байж байдаг бүтээгдэхүүн биш байхгүй юу? Тусгай зорилтын бүтээгдэхүүн энийг чинь үйлдвэрлэх гэж нэлээд цаг хугацаа орно, суйрлуулах гэж нэлээд цаг хугацаа ордог. Дор хаяж одоо 2 жил болдог ийм асуудал. А зүгээр энэ жилийн хувьд бид нар яаж одоо шийдэл гаргаж байгаа вэ гэхээр төр хугацаатай ийм нэг техникийн шийдэл гаргаад тэгээ одоо дулаан хангамжийн хувьд яг одоо нодлон ТЭЦ 3-аас ямар хэмжээний дулааныг хангадаг байсан, яг тэр хэмжээндээ энэ жил хангах байдлаар ингээд төр аргацаасан техникийн шийдэл гаргасан гэж үг. Тэгээ ер нь цаашдаа бол ялцчгүй ингээд 26 27 оны төгсгөл хавьд турбиныг шинчил 50 мегаватт оруулж ирж чадах нь уу гэдэг бол тэгэл одоо гэхдээ харьцангуй энэ жилийн улсын төсөв дээр бас энэ сэргээхтэй холбоотой тодорхой хэмжээний төсөв орж ирсэн байлээ. Тэгэхээр ажлууд бол явж байгаа л гэж ойлгож байна. Уг нь бол манай улсад бол эрчим хүчний салбарт гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд илүү ингээд орё гэсэн үзэлтэй байгаад байдсан шүү дээ. Тэгэхэд ингээд манай улсын одоо төрийн үйл ажиллагаанаас болоод энэхүү одоо хөрөнгө оруулалтууд ингээд татагддаг, төрийн үйл ажиллагаанд илүү дарамт болдог гэж үзээд идэг гэсэн тэр талаар та өөрийнхөө үзэл бодлыг хэлээч. Яг нь харьцангуй гайгүй л байх л та. Яг тэгэхээр эрчим хүчний салбарын нэг онцлог ер нь мэргэжилтэй бол маш сайн. Одоо ингээд техникийн шийдэл гаргасан л бол тэр нь ямар ч байсан ингээд ажилдаг. Тэгээд би одоо дахин дахин айгүй маш сайн хэлээд байгаа байхгүй юу. Энэ одоо насжилт дууссан тоноглоод уулна бол одоо ашиглалтын хугацаа дууссан гэсэн үг байхгүй юу. Эдгээр маань өөрөөр хэлбэл ингээд ашиглалтаас гарч явах хэрэгтэй, ажилуулахгүй байх хэрэгтэй байхгүй юу. Гэтэл одоо яалтч яахгүй эрчим хүчний салбарынхаа одоо өөр боломж байхгүй учраас тэр нөхдүүдийг ингээд аргацаагаад ажилуулад байна шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо зарим тоноглынх нь бүр одоо ингээд үйлдвэрлэгдэхээ болцсон, сэлбэг нь бол той болцсон тийм тоноглоод байгаа шүү дээ. Гэтэл эрчим хүчний салбарын энэ хамт олон бол яаж хийж байгаа тэрийг ажилуулаад хэрэглэгчээ нэг дулаахан, дулаантай, цахилгаантай үйлжүүлсэн юм зингээ хичээгээл байгаа. Гэтэ энэ бол үнэхээр одоо хамаг одоо чадлаа бол шавж байгаа л гэж ойлгох хэрэгтэй л гэж хэлээд байгаа юм би. Маа зарим иргэдийн хувьд болохоор сэрэгдэх эрчим хүчээр олж авсан илүүдэл цахилгаанаа ингээд захиран зарцуулж одоо худалдах хэрэгтэй байгаад байдаг гэж үздэг. Тэгэхэд ингээд төрийн одоо ингээ олон шат дамжлагыг те олон журмыг ингэж давж гарах хэрэгтэй байгаад байдгаа гэж үзээд идэг. Энэ талаар таны одоо бодол нэг юм маш үнэн л дээ. Эрчим хүчний салбарт уул нь бол одоо ингээ хөрөнгө оруулалтыг татах шаардлагатай байна. За гэтэл хөрөнгө оруулалт үнэхээр татаж чадахгүй байгаа. Тэрэнд бол мэдээж ингээд олон төрлийн шалтгаанууд байгаа л да. Гэхдээ нэг хамгийн том шалтгааныг би юу байна гэж олж харсан. Ерөөсөө л хууль эрх зүйн орчны хувьд эрчим хүчний салбар бол маш тогтворгүй салбар гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн. Тэгээ яагаад тэр вэ гэхээр манай эрчим хүчний тухай хууль 2001 онд батлагдсан хууль. Одоо 10 24 жилийн өмнөх хууль гэсэн үг шүү дээ. А тэгээд тэр хууль нь ингээд маш ерөнхий буюу товчхон. Тэгээд ийм хууль нь ерөнхий товчхон болохоор бодит амьдрал дээр яаж юм гэхээр 800 гаруй журмаар өнөөдөр дулаан цахилгаан хангамжийн асуудал зохицуулагдж байгаа байхгүй. А гэтэл хуультай харьцуулахад журам гэдэг маань бол одоо юу гэдэг хамгийн одоо өөрчлөхөд амархан. Нэг удаа нэг сайд хурж ирээл нэг шинэ журам гаргацдаг. Эсвэл ингээл хүрээд ирэхэд нөгөө өмнө байсан журам нь алга болчдөг ч гэдэг юм уу те. Эсвэл нөгөө журман дээр байгаа заалт нь одоо хуультай зөрчилдсөн, хуулийн заалтаас авсан ч гэдэг юм уу. Тэгэхээр нөгөө энэ салбарыг зохицуултын хувьд тогтворгүй салбар гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд одоо энэ салбар руу хөрөнгө оруулал маш рисктэй гэж үзээд, эрсдэлтэй гэж үзээд ер нь бараг хөрөнгө оруулдаггүй нэгт. А хоёрт болохоор энэ салбарт байгаа маш олон хүмүүс ингээд асуудалтай тулгардаг. Одоо хэрэглэгчээс нь ахуулаад, хөрөнгө оруулагчаас нь ахуулаад, эрчим хүчний салбартаа ахуй тасралтгүй хүндрэл бэрхшээлтэй тулгардаг байхгүй. Тэгэхээр бол ерөөсөө л энэ хөрөнгө оруулалт татаж авахгүй татахгүй байгаа нэг шалтгаан нь бол хууль эрх зүйн орчны хувьд бол тогтворгүй юм байна. А бид нар бусад улсын хуулийг ингээд судалж үзсэн л дээ. Тэгэхэд бусад улс ямар байна гэж ерөөсөө хууль нь процессын зохицуулттай. Дулаан хангамжийн иж бүрэн хуультай, цахилгаан хангамжийн иж бүрэн хуультай. Өөрөөр хэлбэл энэ улсууд болохоор харилцаагаа аль болохоор яадаг байх нь вэ? Хуулиар зохицуулахыг хичээдэг байх нь. Тэгэхээр хуулиар зохицуулж энэ цагаан дээр хараар хуулиар зохицуулсан юм дээр тогтвортой байдаг байх нь л. Хүн энийг бол тогтвортой гэж үзээд хөрөнгөө яадаг байх нь оруулдаг байх нэ л гэсэн үг. Дэлхийн нийт болохоор одоо ингээ нүүрсэн дээр суралцсан эрчим хүчээс татгалзаж байгаа шүү дээ. Аа тэгэхэд манай улсын 90 гаруй хувь нь нүүрсэн дээр суралцсан эрчим хүчний бүтцтэй байгаа. Тэгэд энийг ер нь одоо өөрчлөх гарц гаргалгаа юу байгаа вэ? Тийм. За яг Монгол улсын хувьд бол нэгдүгээр сараа онцлогтой, хэд хэдэн онцлогтой. За нэгдүгээр онцлог нь бид нар чинь хэрэглэгчээ одоо цахилгаанаар хангахаас гадна дулаанаар хангадаг. А тэгэхээр нөгөө нэг нүүрсээр ажилладаг одоо дулааны цахилгаан станцууд байна шүү дээ. Энэ станцуудыг хамгийн одоо үр ашигтай дулаан хангамжийн их усүр гэж үздэг. Дэлхийд дахин тэгэн гэж үздэг. За яагаад үздэг вэ гэхээр цахилгааныг үйлдвэрлэж явах явцдаа Одоо ингээд уур гардаг, ус гардаг, халуун ус уур гардаг. Тэрүүгээрээ ингээд дулаан хангамжийг шийддэг байхгүй юу? Тэгэхээр бол нөгөө хүүтэн уур амьсгалтай орон учраас бид нар бол дулаан хангамжийн асуудлаа хамт шийдэж явахын тулд дулааны цахилгаан станцтай байхаас өөр арга байхгүй. За, нэгдүгээр асуудал. За, хоёрдугаар асуудал болохоор эрчим хүчний системийг докторжилт гэж та хэрвээ сонсч байсан бол тий, одоо Монгол улсын эрчим хүчний систем Оросын холбооны улстай холбоотой ажилладаг, энэ холбоос байхгүй бол тусдаа бие дааж ажиллахгүй энэ төр гэж юм ярьдаг шүү дээ, тий. Тэр чинь докторжилтын асуудал. Тэгэхээр докторжилтын асуудал дээр энэ дулааны станцууд чинь маш юм доктортой одоо ингээд хэлбэлцэхгүй цахилгаан үйлдвэрлэдэг байхгүй юу. Тэр утгаараа манай системд бол дулааны цахилгаан станц бол угаасаа хэрэгтэй. А зүгээр яг сэргээгдэхийн хувьд бол та бүхэн мэдээж нөгөө байглаас одоо хамааралтай шүү дээ. Нарнаас хамаарна, салхинаас хамаарна. Тэгээ үйлдвэрлэж байгаа юм нь яадаг байх нь вэ? Хэлбэлцдэг байх нэ гэсэн үг. Тийм учраас бид нар одоо ингээ юу гэдгийг бараг 100% сэргээгдэхээр эрчим хүчээ хангана магна гэж үлгэр хэлэх ямар ч боломжгүй гэж хэлж болно. Тэгээ манайх бол нэг 30 он хүртэл нэг 30% гээд одоо зорилт тавьсан байгаа. Сэргээгдэхийн эзлэх хувь нь одоо нэг 18.6% та байгаа. Тэгэхээр тэр 30% л хангалттай. А бусдаар бол бид нар ингээд одоо дэлхийд дахин ногоон руу явж яа, ер нь ингээд нүүрсээсээ татгалзъя матгалзъя гэж хэлэх нь бол манай орны хувьд бол онцлогоос хамаараа тийм боломжгүй л гэж хэлнэ. Тий. За, тэгвэл тэнтэй одоо дулааны асуудал руу орж эхлэе л да. А миний хувьд хамгийн сонирхолтой санагдаад байдаг зүйл гэх юм бол орон байрыг болохоор метр квадратаар хэмжээд, одоо албан байгууллагуудыг болохоор метр кубаар хэмжээд байдаг нь болохоор надад шударга бус эртээс байгаа юм шиг санагддаг л да. Энэ тал дээр та ер нь ямар тайлбар хийх вэ? Тий. Яг одоогор бол бид нар дулаанаа үйлдвэрлээд хэрэглэгч рүү, аж ахуйн нэгж рүү борлуулахдаа яг өөрөө чинь хэлж байгаа метр квадрат, метр кубээр одоо ингээл үржүүлээл тогтмол үн авдаг гэсэн үг. Тэгээ энэ бол одоо нэг талаараа бол айгүй шударга бус л да. Яг гэвэл та магадгүй одоо жишээ нь ингээд өвлийн улиралд одоо нөгөө нэг сараар ч юм уу гадагшаа явж болно шүү дээ. Та үед магадгүй одоо паар ч ингээд тохируулахтай яаж паараа хаацсан байж болно. А гэхдээ яаж яах нь вэ? Таны дулааны төлбөр гүгээл яаж яах нь шүү дээ. Тэ? Энэ бол ерөөсөө байж болохгүй асуудал. Цаашдаа бол бид нар ялангуяа бид хэд ингээд дулаан хангамжийн тухай анхдагч хуулийг боловсруулсан. Тэгэхээр энэ хуулийн дээр бол ерөн цаашдаа бол ерөөсөө дулааныг бол бид нар тоолууртай болгох нь зүйтэй. Ерөөсөө хэмжижээж л бид нар яах нь вэ? Нэгдүгээрт хэрэглээг хянах боломжтой болно. А хоёрдугаар хүн яах вэ? Хэмнэх боломжтой болно. Та одоо ингээд тоолууртай болоод тохируулахтай болчвол сайхан хаачаад гадагшаага явчих болох нь шүү дээ. Мөнгө чинь гүйхгүй байх нь тий. Тэгэхээр бол ингээд цаашдаа бол заавал тоолууртай байх хэрэгтэй гэдэг ийм шаардлага тавьж байгаа. А хоёрдугаар асуудал болохоор Монголд нэг ингэдэг шүү дээ. Та одоо шинэ гэртээ халууцаад байвал тохироо яа тохируулдаг вэ? Цонхоо онгойлгож тийм үү? Тэгтэл таны цонхоо онгойлгоо тэр гадагшаа хайж байгаа цахилгааныг дулааныг үйлдвэрлэхийн тулд тест дөрөвдөр асар их хэмжээний зардал гарч байгаа шүү. Тэ? Тэгэхээр чин бүр эн чинь бол байж болохгүй асуудал байхгүй юу. Тэгээ би энэ дээр бас айгүй хүмүүст их жишээ аваад байгаа юм л да. Нэг аймгийн төвд ингэсэн байна л да. Одоо цэвэрлэх байгууламж нь бүр ингээ халиад урсаа одоо гадагшаа ингээ гараад ер нь шинэ цэвэрлэх байгууламж барья эсвэл одоо өргөтгөё гэж бүр ингээ маш том асуудал болж исэн ба. А гэтэл нэг жил ингээ бүр ингээ бүх айлуудыг тоолуурж байсан байна. Одоо тэр нөө цэвэр ус бохир ус юм. Тэгсэн чинь яасан? Нөгөө нэг хальж мэлээд исэн цэвэрлэх байгууламж нь дуун гэ бүр ингээ дундраад одоо ерөөсөө тэгж нөгөө өргөтгөх шаардлагагүй, шинээр барих шаардлагагүй. Яг энтэй адилхан хэрвээ бид нар айлуудыг одоо аж ахуйн нэгжүүдийг тоолууртай болгочвол яах нь вэ? Асар хэмжээний дулааны нөөц тэр тест 4 дээр яах нь вэ? Тест 3 дээр гарч ирэх нэ л гэсэн үг. Тийм учраас энэ айл өрхүүдийг, аж ахуйн нэгжүүдийг дулаан хэмжээнд тоолуурт, дулааны тоолууртай болгох нь бол бүр зайлшгүй шаардлагатай. А зүгээр бид нарт нэг анхаарах юм айгүй чухал байгаа. Одоо болохоор тэр дулааны тоолуур нь нэлээд үнэтэй гэдэг юм бэл. Ерөөсөө нэг хэдхэн компани нийлүүлдэг. Тийм учраас одоо цаашдаа бол яавал тэр дулааны тоолуурыг хямдхан болгох вэ? Олон компани нийлүүлдэг болгох вэ? Тэр дулааны тоолуур тавьдаг тэр процессыг илүү хялбар болгох вэ гэдэг дээр анхаарах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгвэл одоо шинээр одоо баригдаж байгаа барилгууд маань энэхүү тоолуурыг тавилаа гэж үзье. Тэгэхээр хуучны одоо барилгууд дээр яаж зохицуулт хийгдэнэ гэх вэ? Яг нь шинэ барилгуудын хувьд бол ингээд 50 явахт бол техникийн хувьд бол боломжтой болж байгаа байхгүй. А гэтэл яг зөвхөн хуучин дээр үед баригдсан барилгуудын хувьд тоолуур тавихад аюу хүнд байдаг гэсэн тэр нь орж байгаа шугамаасаа хамаарал. А гэхдээ яг тоолуур биш, одоо юу гэдгийг нөгөө юм хуваарлах даатчих гэж байдаг юм билээ. Тэгэхээр тэр одоо техникийн шийдлүүд бол бас ингээд тоолуур маягаар ашиглаа явах бүрэн боломжтой байдгаа л гэж. Тий. Тэгвэл орон сууцтай иргэдийн хувьд болохоор энэхүү асуудлыг ингэ шийдэж байгаа шүү дээ. Тэгвэл гэр хорооллын айлуудын дулааны асуудал шийдэх вэ? Одоо ингээд Улаанбаатар хотод ялангуяа энэ гэр хорооллын дулаан хангамжийн асуудлаас болоод энэ агаарын бохирдол гэдэг юм бол бүр харанхуй хэмжээ тий. Бидний бүр нэн тэргүүний том асуудал бол агаарын бохирдол байгаад байгаа шүү дээ тий. За, тэгэхээр агаарын бохирдлыг шийдэхийн тулд одоо улсын төсвөөс маш их хэмжээний одоо өргүү зардал Одоо хэдэн их найдаар нь гаргасан тий. Хаана ямар ч үр дүн байхгүй байгаа даа үстэй тий. За тэгэхээр энэ агаарын бохирдол дээр хамгийн том шийдэл, ялангуяа дулаан хамжийн асуудал дээр хамгийн том шийдэл ерөөсөө сэргээгт эрчим хүчний их үүсэр. За тэгээ өмнө нь яг бид нар хараа ингэдэг байсан юм бэлээ. Уушаа энэ Улаанбаатар хотод одоо ингээ агаарын бохирдолтой тэр нарны панел тавиад, батарей тавиад айлыг одоо яндагаас нь салгаж арай чадахгүй байхаа гэдээ арай итгэлтэй биш байсан юм байна л да. А гэтэл 3 жилийн өмнөөс одоо нэгдсэн үндэсний байн хөгжлийн хөтөлбөр, за тэгээд нийслэлтэй хамтраад одоо ингээ 100 гаруй айл, одоогийн байдлаар бол нэг бараг 100 гаруй айлууд дээр зүгээр гэрте айлыг биш үү, яндагаас нь салгасан. Өөрөөр хэлбэл нарны панел гадна нэг жижигхэн 3-ыг харсан 3 хэмжээтэй нарны панел тавиад, гэрт нь нэг халаагуур тавиад, нэг батарей тавиад тэр айлууд одоо 3 жил болоо явж байгаа. Бид нар би нодлон яг өвлийн одоо их хүүтэн үеэр тэр айлууд дээр очиж очилсан. Тэгээ ингээ очиход бас маш цэвэрхэн. Одоо нөгөө нүүрстэй байхад ингэдэг байсан гэж байгаа. Хашаа нь бүр ингээд тэр чигээрээ харан хар, гэр нь хар. Тэгээ тэр гэр дотор нь тэр чигээрээ хар. Тэгээ шүнжэнгөө хүүтэн юм байсан гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр айл бүр маш цэвэрхэн. Шүнжэнгөө сайхан халаан, хав халуун. За тэгээд ингээд цэвэрхэн. За тэгэхээр чинь ямар мөнгө хэмнэж гэнэ үү? Нэгдүгээрт мөрснийхаа нэг мөнгийг хэмнэж гэнэ. За хоёрдугаар тэр цэвэр сайхан орчинд амьдарч гэнэ. Ханаа том уу хөрөхгүй байна. Нөгөө им им зарцуулах мөнгө нь байхгүй болж гэнэ гэдэг ингээд асар их хэмжээний одоо боломжууд бол бий болж өгч байгаа. За тэгээ миний гол нь хэлээд байгаа юм энэ. Одоо тэрийг нэг юм 70 айлд хэрэгжүүлэхэд нэг айл одоо нэг гэрте айл нэг 10 сая төгрөг зарцуулсан байлээ. 70 айлд. А гэтэл 70 айл биш 70 мянган айлд хэрэгжүүлэл нэг айлын зардал хаашаа орох вэ? Хөрөнгө оруулалт 5 сая руу орно тийм үү? Ерөөсөө л гол зорилго нь тэр. Тэгэхээр ингээд одоо өөрөөр мега төсөл болох хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгээ энэ жилийн хувьд харин хаа очиж нөгөө Чингэлтэй дүүрэг 500 айл дээр өлөө хэрэгжүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ бол их сайн. Яг тэгвэл олон айл дээр хэрэгжүүлж ижил тэр нэг нарны панелын үн хямдарч орж ирнэ тийм үү? Батарейны үн хямдарч орж ирнэ. Тийм. Тэгээд тэр айлуудыг явандаа бид нар ингээд шүлжээрөө холбоод илүүдэл цахилгаанаа шүлжээрөө зардаг болгочвол ингээд бүр сайхан. Тэгэхээр ерөөсөө цаашдаа бол бид нар ингээд үргүү зардал биш. Одоо ингээд түл юм төлжил агуул утаа гарна ш. Тэр одоо 1000 сайхан юм байгаад ч гэсэн тий. Харин тэр мөнгийг дэ нэг нарны панел батарей тавихад нь зарцуулж ивэл тэр хүн нэгдүгээр цэвэрхэн амьдрах нь байна. Хоёрдугаарт хамгийн гол нь явандаа яах нь вэ? Цахилгаан үйлдвэрлэгч болох нь шүү дээ. Тийм тийм. Яг ингэж улсын хэмжээнд үзэхгүй бол одоо манай гэр хорооллын айлууд маань одоо орон сууцны одоо орон байрнуудаас илүү их зардлыг дулаан төлөөд байгаа шүү дээ. Их зардал тэр нүүрсэн зарцуулж гин. Дээрээс нь тэр бохир орчинд амьдраад ханаа том уу хурж гин. Одоо им таананд ерөөсөө ингээд нөгөө шууд бас зардал маш их гардаг байгаа байхгүй. Тэгээ ингээд нэгэнд бид нар аль хэдийн энэ нарны панел батарей бол амжилттай ажиллаж болох юм байна. Айлыг яндангаас нь салгаж болох юм байна гэд ингээд бүр батлаад харуулчлаа шүү дээ. 3 жил болчлоо. Туршилтын төсөл хэрэгжүүлээд. Тийм учраас одоо бол ерөөсөө нийслэлийн хувьд одоо тэр янз бүрийн нүүрс судалдаж авна хятад улсаас гэхийнхээ оронд одоо тэр ялангуяа агаарын бохирдол ихтэй байгаа айлууд дээр ерөөсөө нарны панел батарейтай нь халаагууртай нь суйрлуулах хэрэгтэй байгаа. Таны хувьд эрчим хүч болон дулааны хуулийг шинжлэх тал дээр одоо хэд хэдэн гишүүнтэй ажлын хэсэг гаргаад ажиллаж байгаа шүү дээ. Энэхүү ажлынхаа талаар та яриач. Эрчим хүчний хуулиудыг шинжлэх ажлын хэсэг улсын хурал дээр байгуулагдсан. Тэгээ бид нар ерөнхийдөө ингээд одоо нэг юм дөрвөн том ажлыг эрчим хүчний салбарт бол хийж өгнө гэсэн зорио ажиллаж байгаа. Тэрнийхээ ингээд гурвыг үл өрөө нь бол хийчихсэн. За нэгдүгээр том ажлууд бид нар юу хийсэн бэ гэхээр одоо үр дагаврын үнэлгээ гэдэг юм хийсэн. Өөрөөр хэлбэл 2001 онд батлагдсан эрчим хүчний тухай хууль маань ямар одоо үр дагаврыг өнөөдөр энэ нийгэмд энэ эрчим хүчний салбарт авчирсан бэ гэдэг ийм үнэлгээний ажлыг хийсэн. За дараагийн одоо нэг хийсэн ажлууд ерөөсөө бусад улс орон тий ялангуяа манай улстай адилхан ийм хүйтэн цаг ууртай хэрэглэгчээ дулаан цахилгаанаар хангадаг ийм улс орон чухам яага болоод байгаа, хууль эрх зүйн орчин ямар юм, эрчим хүчний салбарт нь ямар байгууллагууд ажилдгийг, ямар уялдаалтай холбоотой ажилдгийг гэдгийг л нэлээд одоо сайн судлахыг хичээсэн. Тэгээ энэ хүрээндээ бид нар 8 улсын 12 одоо хууль эрх зүйн орчныг л маш наривчлалтай судалсан. За тэгээд энэнийхээ дараа бид нар дулаан хамжийн тухай анхтарч хуулийг одоо боловсруулаад дууссан, өргөн байхад бэлэн болцсон байж байгаа. За тэгээд дөрөв дэх ажил бол цахилгаан хамжийн тухай анхтарч хуулийн дээр одоо ажиллаа явж байгаа. За тэгээд би түрүү ингээ хэлсэн эрчим хүчний тухай хуулийг яагаад шинжлэх шаардлагатай байгаа юм бэ гэж олон айгүй олон юм асан шүү дээ. Тэгэхээр үр дагаврын үнэлгээ хийсний үндсэн дээр бид нар маш олон дүгнэлтүүдэд хүрсэн. Одоо шинжлэхээс аргагүй юм байна гэд. За нэгдүгээр асуудал болохоор манайх ерөөсөө хууль маань хоцрогдсон. Хаа байсан 24 жилийн өмнөх хууль. За хоёрдугаар тэр хууль маань орчин үед одоо бий болсон харилцааг яах нь зохицуулж чадахгүй байна. Одоо бүр ингээд саяны тэр нөгөө айл өрхийн нарны панелаас ахуулаад энэ хуулийн дээр ямар зохицуулт байхгүй. Тэгэхээр нөгөө нэг тэр дээр үеийн хууль чинь хоцрогдсон хууль маань орчин үеийн харилцааг үр дүнтэй зохицуулж чадахгүй байна. Хоцрогдсон байна. За, дараагийн нэг асуудал нь одоо байгаа хууль нь маш ерөнхий, товчхон. Ерөөсөө нэг хэдхэн хуудастай, хэдхэн бүлэгтэй гэсэн мөртлөө энэ хууль маань дулаан хангамж, цахилгаан хангамж гэдэг ийм хоёр том асуудлын зохицуулдаг хууль. За, гэтэл хууль нь ийм ерөнхий, товчхон болохоор яаж юм гэхээр 800 гаруй журам өнөөдөр энэ салбарт байж. Тэгээ журам гэдэг нь өнөөдөр тогтвортой зохицуулт биш. Журам бол одоо ингээд маргааш ирэхэд нэг шин журам, эсвэл маргааш ирэхэд нөгөө журам алга болцсон. Тийм ч учраас л нөгөө энэ эрчим хүчний салбар маань ингээд жоохон асуудалтай тулгараад байгаагийн нэг одоо үндсэн шалтгаан бол ерөөсөө хууль эрх зүйн орчны хувьд бол тогтворгүй байна гэдэг ийм үндслийг харсан. За, дараагийн нэг асуудал бол одоо байгаа хууль бол цахилгаан талдаа түлхүү анхаарсан, дулаан талаа бол ерөн зохицуулаагүй юм байна гэдэг. Ингээд маш олон үндслийн үндсэн дээр ерөөсөө энэ хуулийг бол орчин үеийн цаг үетэй нийцүүлэх хэрэгтэй юм байна. Процессын зохицуултаа болгох хэрэгтэй юм байна. За, тэгээд дулаан цахилгаан хангамжийн бие даасан хууль болгож салгах хэрэгтэй юм байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн. За, тэгээд бид нар нөгөө гадны улсыг судалсан гэж байна шүү дээ. Тэгсэн чинь манайхтай ижил төстэй одоо Казахстан, Эстон, Дани, Унгар гэдэг дөрвөн улс маань бие даасан дулааны хуультай. За, тэр дулааны хууль нь дор хаяж ингээд 5-аас 10 бүлэг, бүр ингээд 50 60 хуудастай процессын зохицуулттай. Цахилгааны хууль нь гэсэн чинь ингээ 10 20 бүлэг, 100-аас 200 хуудастай бас процессын зохицуулттай. Өөрөөр хэлбэл, энэ процессын зохицуулттай буюу хуулийн дээр хамаг юмаа зохицуулж өгснөөрөө нөгөө журмын тоо яах нь бага байдаг байх нь. Тэгээд зохицуултын хувьд доктортой гэсэн. Өөрөөр хэлбэл, харилцаагаа аль болох нь хуулиар зохицуулдаг гэсэн. Тэгэхээр ийм хуулиар зохицуулсан ийм салбарыг л тогтвортой гэж үзээд яадаг байх нь, хүн хөрөнгө оруулдаг байх нэ. Тэгээ хуулиар зохицуулсан салбарт байгаа оролцогч талууд хүндрэл бэрхшээлтэй тулгарх нь бага байдаг байх нэ. Тэгээд тэр улсууд амжилттай яваад идэг байх нь. Манайх амжилтгүй, ингээд бүр үү түмэн асуудалтай тулгараад, одоо манайх та бүхэн мэдж байгаа, улсын хурал дээр өргөдлийн байнгын хороо гэж байгуулагдсан шүү дээ. Өргөдлийн байнгын хороон дээр ирж байгаа маш их гомдол, санал юутай холбоотой юм гэж, эрчим хүчний салбартай холбоотой. Тэр чинь юм байгаа байхгүй юу? Ерөнхийдөө одоо таны дээр ингээд шинэчилсэн хуулийн дээр айгуу сонирхолтой одоо асуудлууд орж ирж байгаа шүү дээ. Тэгвэл хуулийн төсөл дээр онцлох зохицуултуудыг товчхон дурдвал. Бид нар ингээд дулаан хангамжийн тухай хуулиар бол маш олон зохицуултыг бол хийж өгч байгаа л да. За, нэгдүгээр асуудал болохоор дулаан хангамж бол ерөөсөө маш олон хүмүүс ингэж байгаа байхгүй юу? Манайх одоо ингээд дулаан цахилгааныг хослон үйлдвэрлэдэг дулаан станцтай юм чин нэг хуулиар байх ёстой гэж ингээд ярьдаг. Гэтэл зохицуултын хувьд л дулаан цахилгаан хангамжийн асуудал ерөөсөө хоорондоо ямар ч холбоогүй. Нэгдүгээрт. Хоёрдугаар, дулаан бол одоо яг орон нутгийн шин чанартай. Одоо өөрөөр хэлбэл, тухайн сумыг л ингээд дулаанаар хангадаг, тухайн аймгийг хангадаг, тий. ТЭС 4-өөс гарч байгаа дулааны шугам бол тодорхой нэг ийм орионыг л цахилгаанаар хангадаг л гэсэн үг. Орон нутгийн шин чанартай байх нь. За, дээрэс нь дулааны хэрэглээ зөвхөн өвлийн улиралд байдаг. Тэгэл бусад бүх улирал хэрэг одоо дулааны хэрэглээ байхгүй байна шүү дээ. Ингээд ийм онцгой зохицуулттай учраас дулаан хангамжийн асуудал бол зохицуултаа явдаг буюу эрчим хүчний зохицуулах хорооноос үн тарифыг зохицуулаад явахаас л аргагүй ийм одоо хангамжийн асуудал. Гэтэл цахилгаан болохоор улсын хэмжээнд, системийн хэмжээнд, тий, ингээд зохицуултын хэмжээ хувьд шал одоо хоорондоо ямар ч холбоогүй учраас энэ хоёр бол тус тусдаа хуультай байх зайлшгүй шаардлагатай. За, тэгээд сая Азийн хөгжлийн банкар манайх юм зөвлөх үйлчилгээ хийлгэсэн байлээ эрчим хүчний яамныхан. Одоо байгаа одоо эрчим хүчний салбарт үнэлгээ хийлгээд цаашдаа ер нь яаж хөгжүүл зүйтэй юм бэ гэдэг ийм үнэлгээ. Тэгээд тэрний нэг дүгнэлт нь ямар гарсан гэхээр ийм дүгнэлт гарсан байлээ. Одоо Монгол улс ингээд нэг юм ерөнхий товчхон хуулиар дулаан цахилгааны ийм хоёр асуудлыг хоёуланг нь зохицуулж байгаа нь маш үр дүнгүй байна. Энэ нь нэгдүгээрт одоо төлөвлөлтийг бүрхэг болгодог, гүйцэтгэлийг бүрхэг болгодог, хариуцлагыг сулруулдаг. Тийм учраас цаашдаа бол бие даасан дулаан цахилгаан хангамжийн хуультай болох нь зүйтэй гэсэн ийм одоо зөвлөмжийг л өгсөн байлээ. Тэгээ бид нар дулаан хангамжийн хуулиар бол нэлээд олон одоо зохицуултыг бол маш тодорхой болгож наривчиж өгч байгаа. Ингэснээрээ бид нар бол дулаан хангамжийн салбар руу төрийн оролцоог багасгана, хувийн хэвшлийн оролцоог нэмэгдүүлнэ. За, тэгэл хэрэглэгч тулгардаг буюу олон асуудлыг үл энэ хуулиар бол одоо тодорхой болгож, тогтвортой болгож өгнө л гэсэн ийм одоо зорилгыг тавьж байгаа. За, орон нутгийн хувьд ярих юм бол одоо манай зарим сумдууд маань эрчим хүч маань бүр ингээд очтгоо, те, эсвэл ингээд эрчим хүчний хязгаарлалтанд орсон олон ингээд сумдууд байдаг шүү дээ. Тэд нартэй ер нь яаж хандах бодлого баригдаж байгаа вэ? Яа, зүйтэй. Тэгэхээр Эрчим хүчний салбарын бас нэг тулгамж байгаа асуудал бол яавал одоо энэ аймаг сумын цахилгаан хангамжийг найдваржуулах вэ гэдэг асуудал. Ерөөсөө найдваржуулна гэж юугаа яриад байгаа юм бэ гэхээр одоо та бүхэн ингээ хөдөө орон нутгаар явахаар ерөөсөө хамгийн их гомдол бас л нөгөө цахилгаан эрчим хүчтэй холбоотой. Одоо энэ ерөөсөө ингээд юу нэг ёлтойсон гэрэлтэл байгаад байна. Одоо цахилгаан хэрэгслээ залгаад ажиллуулах гэхээр ажиллахгүй байна. Хүчтэл нь унчаад байна. Алдагдлахтай байна. Тэгээ бид нар хөдөө явахаар ингээд одоо гişүүд ингэж тайлбарлаж байна гэж. За бид нар бол ингээ хоол их одоо цахилгаан л байгаа. Тэрнээс биш хөгжлийн цахилгаан байхгүй. Уучлаарай гэж тайлбарлаж байна гэж байгаа байхгүй юу? А тэгэхээр бид нар яавал энэ хүчлийн уналтыг бага байлгах уу? Яавал алдагдлыг бага байлгах уу? Найдваржуулах уу гэдэг асуудал дээр дараа айгүй чухал асуудал нь энэ сэргээгт эрчим хүчний тархмал их үүсэр. Тархмал. За та бүхэн саяхан нэг мэдээ олж харсан баха. Эрдэнэт дээр нэг юм тасралт гарсан чинь Арангаа, Өвөрхангай, Баян онгор, Завхан гэдэг ерөөсөө 8 аймаг байхаа. 8 аймгийн 8 аймаг цахилгаангүй болчихж байгаа. 140 гаруй сум цахилгаангүй болчихж байгаа. Эрдэнэтээр бүгдээр хангагддаг байхгүй юу? Энэ бол маш эрсдэлтэй байгааз. Тэгэхээр нөгөө нэг энэ аймагуудын хувьд яг ийм өөрийн бие даасан тархмал жижиг оврын их усрүүдийг барих хэрэгтэй байхгүй. Одоо дөнгөж саяхан замын үдийн шугамн дээр ийм нарны одоо станц батарейтай орсон билээ. Тэгэхээр тэр ямар орсон гэсэн чинь замын үдийн шугам тасарсан. Тасарсан чинь тэр хугацаанд замын үдээ тэр нарны станц нь батарейтайгаа хангаал хэвийн байдлыг хангаал байжсэн. Яг тэрнтэй адилхан миний хэлээд байгаа юм. Энэ аймгийн төвүүд дээр ялангуяа энэ Арангаа, Өвөрхангай, Баян хонгор гэдэг энэ аймгийн төвүүд дээр тэгэж одоо бие даагаад өөрөө ажиллах чадвартай нарны панелыг батарейтай тавих хэрэгтэй. Тийм ч учраас би бол 25 оны Монгол улсыг хөгжүүлэх төлөвлөгөөн дээр энэ 3 аймаг дээр одоо ингээд 10 мегаваттын нар 20 мегаватт цагийн батарейтай тавья гэдэг ийм төлөвлөгөө оруулсан. Энийг бас л одоо ингээд хэрэгжүүлэхгүй л байна л да. Тэгээ ерөөсөө сумдын аймгийн цахилгаан хамжийг найдваржуулах тэр одоо хүчтэл нь унчаад байгаа 220 вольт гэж ярьдаг шүү дээ. Тэр 220 вольт нь бүр 150 вольт болцохоор чинь таны одоо цахилгаан тоногт хөрөмж ажиллахгүй шүү дээ. Ирэхгүй нэг ёлтойгоод гэрэлтэй л байна. Гэтэл тэрийг сайжруулж өгдөг минь юу вэ гэвэл ерөөсөө тархмал их үүсэр. Тэгэхээр энэ тархмал их үүсэр сэргээгдэх эрчим хүчний их үүсэр дээр бол бид нар бүр том одоо өөрчлөлтийг бол хийх зайлшгүй хэрэгтэй. За ингээ подкастынхаа одоо сүүлийн асуултыг танаас асууя. 2030 он гэхэд цахилгаанаа экспортлох хэмжээнд хүрнэ гэж Чоль сүрэн сайд болон Дорж хаан сайд маань яриад байгаа шүү дээ. Таны хувьд энэ одоо хэр боломжтой гэж үзэж байгаа вэ? Аха. Тэгэд яг Монгол улсын хараа нэг онцлог нь болохоор юу вэ гэхээр манай энэ говийн орой юм биш үү? Энэ бол ерөөсөө ингээд жилийн 300 гаруй хоногийн одоо бараг 300-д нь ингээд маш их нарны нөөцтэй, маш их салхины нөөцтэй. А хоёрдугаарт нь маш их ийм талбайтай. Тэгэхээр нөгөө нэг нарны том одоо станц, салхины том станцыг барихад нэг онцлог нь маш хэмжээний талбай шаарддаг. Тэгэхээр бид Монгол улсын хувьд бол тэр том одоо нарны салхины нөөцтэй газар том хэмжээний нар салхины их усрыг бариад тэр хятадын зах зээлээс өөрөө хэрэглэгчээ болоод өөрөө үн тарифаа тохироод ингээд зараад явах, экспортлоод явах бүрэн боломж байгаа. А гэхдээ ингэж ийшээ явахын тулд хамгийн нэгдүгээр хийх ажил юу вэ гэхээр бид нар цахилгаан эрчим хүчний зах зээлийг өрсөлдөөнтэй болгож өөрчлөх ёстой. Өөрөөр хэлбэл цахилгааныг экспортлоход тавигддаг хамгийн нэгдүгээр шаардлага юу байдг вэ гэхээр зах зээл нь ижилхэн байх. Хятад улс, Орос улсын зах зээл, цахилгааны зах зээл нь өрсөлдөөнтэй, чөлөөтэй болсон. А манай Монгол улс болохоор одоо нэг худалдаа авахч буюу төр одоо ингээд станцууд хэрэглэгч хоёрын дунд суучихсан юм байхгүй. Энэ тохиолдолд тэр экспорт бол одоо юу яадгүй, явдггүй. Тэгэхээр бид нар ингээд чөлөөт өрсөлдөөнтэй болгож ижил тэнд одоо хөрөнгө оруулагч орж ирээд өөрөө өөрийнхөө хэрэглэгчийг олоод үн тохироод ингээд цаашаа зараа явах нь. А улсын хувьд яах вэ гэхээр сугмаал бэлтгэх нь. Тээвэрлэлтийнхаа хөлснийг л авах нь, татвараа л авах нь. Тэгээ сууж идэг байхгүй юу? Тийм. Тэгэхээр бол уул нь бол хэрвээ хүсэх юм бол боломж маш их байгаа. За ингээд үнэтэй цаг зав зарцуулж манай подкастэнд оролцсонд танд баярлалаа. Тэгээд танд ажлын амжилт хүсье. Энэ сайхан подкастэнд урьж оролцоос ялангуяа одоо Монгол улсын хувьд нэлээд тулгамдж байгаа асуудал эрчим хүчний салбарын одоо асуудлыг одоо сонсох түмэндээ хүргэх ийм сайхан нэвтрүүлэгтэй подкастэнд урьж оролцсон баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа.